Хадчилсан намын шинжлэлийн үйл явцын эхлэл нь намын дарга сунгаагаар буюу бүх гишүүдээрээ Монгол орнд ярьсан хор болсноор эхэлж байгаа юм аа. Ардчилсан намын шинжлэл нь зөвхөн ардчилсан намын шинжлэл биш, Монголын улс төрийн тоонд хийгдэж байгаа маш томоохон шинжлэл юм гэж улс төр судлаачид үзэж байгаа. Багтсан 5 сум матхан гарсан 5 нэр дэвшигчд Монгол орныг нар зөв тойрон уулзалт хийсээр 18 дахь аймаг буюу Хөвсгөл аймгийн мөрөн хотны өнөөдөр амжилтаагаар хурлалаа. Наран хоймрт орших Хөвсгөл нутагт 27 жилийн түүхтэй ардчлалын салхийг нэг улс их хурлын гишүүн, улс их хурл дахь ардчлалын намын бүлгийн дарга Эрдэнэ үг хэлсэн юм а. Сэтгэл зүрхээ залуу насаа намынхаа төлөө зориулсан хүний хувьд тэрээр би 20 гаруй жил намын анхан болон дунд шатны байгууллагуудыг удирдах байгаа хүнийхээ хувьд нам хүчтэй байхын тулд анхан шатны байгууллагууд хүчтэй байх хэрэгтэй. Би намын дарга болвол намын анхан шатны байгууллагуудыг дэмжиж ажиллах болно гэдгээ хэлсэн юм а. Бид өнөөдөр намын анхан дунд шатны намын байгууллагаа хүчрхий болох ёстой, дэгдтэй болох ёстой, гишүүдийнхээ дуу хоолойг сонсдог нам болох ёстой. Ингэж чадвал энэ нам хүчрхий нам болж чадна. Намын дэргэдэх ахмад эмэгтэйчүүд залуучдын байгууллагуудаа бид нар хүчрхий болох ёстой. Намын үндсэн суурь бааз тэнд байгаа. Бид ахмадуудаа дэмжих ёстой. Бид залуучуудаа дэмжих ёстой. Ардчлалын энэ түвшинд эмгтээчдийнхээ оролцоо бид нэмэгдүүлэх ёстой. Харин хөвсгөлчүүд 5 нэр дэвшигчдийн гишүүдийнхээ үгийг сонсохоор ийхүү ирж байгаад баяртай байгаагаа хэлж басгүй давхар шүүмжилж байлаа. Ардчлалын намын гишүүд зулг нь хандарсан гутал нь зуухныхаа хажууд хөвтөж байхад манай намын төлөө ажиллаж байсан хүмүүс ардчлалын нам зүтгэснийхээ төлөө өөрсдөө ажилласаа халагддаг. Үр хүүхдүүд нь ажилгүй болдог. Ийм нэгэн ийм ардчлал хөвсгөлд байна шүү дээ. Яагаад бид ялсан ч ялагдсан ч Баянголын ардчлалын намын гишүүд чиг дэмжигчид чиг тогтмол ажилтаа орлоготой байж болохгүй гэж түүнээс биш бид 4 жилдээ ажил хийдэг 4 жилийн дараа ялуул ажилтаа байна гэсэн гоёрлогтой намын гишүүд байсаар л байх уу? Гэх мэтчлэн хөвсгөлчүүд нэр дэвшигчдээс асуултуудыг асууж байлаа. Бидэнд ялах хөрөн болох вэ? Тэгээд 100 хөрөн болох вэ? Тийм учраас энэ цаг үеэс эхлээд бид нар намын дараа та сонгож аваад нэг сар 29-наас хойш хөвсгөл аймаг нэг дэвэл дор нэгэн атхан дор нэгэн зоригтой нэгэн хэмжээтэй одоо явах юм бол хөвсгөл аймаг яах вэ? Яаж чадна? Ийхүү сан шүүмжлэл дагуулсан ч эцэст нь ойлголцолд хүрч чадсан ардчлалын хурал болж чадлаа хэмээн сэтгэл өндөр өнөөдрийн хурлыг өндөрлүүллээ. Ардчлалын намын даргад нэр дэвшигчдийн дараагийн уулзалт Орхон аймагт болно.